За сайн байцгаана хүмүүсээ. Өнөөдрийн шин бичлэгтээ тавтай морил. Өнөөдөр би та нарт яаж noob шиг одоо ингээд хувцсан юм уу? Ийм юутай удахыг зааж өгөх бодноо. Ихтэйд lobby руугаа ороод skin руу ороход та нарт ингэж харагдана. Тэгээд ер нь хамгийн доош яваад advanced дээр товч дүр дээр дараад одоо хөөрхөн өнгийг ингээ өөрчлөлтүүдхий. Та нарт noob будахыг зааж өгөх гэж байгаа утгаар. За одоо ийм бодгоор өмнөх бичлэг дээр хийсэн чинь нөгөө мадгаагаар хийсэн юу чи ингээ муухай харагдаж байгаа. Хар утгаар ингээ амар гоё харагдчихж байгаа. За одоо тодгоо ус ихтэн ихтээд мэдээж тодгоогоос тодгоо ус хар утгаар одоо биенийхээ юу руугаа орчие. За нүүбийн бие одоо удуур шар байдаг, цэнхэр байдаг. Энэ одоо өнгө өнгөнд байдаг да. Гэтэ хамгийн гоё өнгө нь хөх байдаг. Яг нүүби үндсэн нэг юм биенийх нь өнгөнүүд одоо энэ чэжнийх нь өнгө юм уу? Тэгээ нэг юм өнгө нь. За одоо тэгээд за зэнийг өөртөө төр түрүүдэж агаарай. Фэн нэг юм дуу сонсогдол байгаа ах. Өста уучтаарай. За одоо баруун гар дуу ороход нь манай баруун гар бол мэдээж шар өнгөтэй байна. Нөө бугсаа шар гартай. Нэр нүүбийн тодгоо шар. Гэтэ өмнөх бичлэг дээр ийм орсон бодохоор миний одоо хотод ингээ хэвээрээ байгаа бодохоор тодгоогоо хараар хийсэн шүү. За одоо баруун гараа ингээд нэг юу руу тохируулчихсан. Одоо зүүн гар нь яг баруун гартайгаа яг адилхан байх хэвээр. Яг адилхан. За энийг тохируулаад даах юм. Энийг нь цэгэрж ээжсэн өгч ээж бодно. Гэтэ өнцөг нь хөх гэж хэлсэн. Аа энийг санаанд өөрчилчтөө. За одоо баруун хөд рүү ороход нь баруун хөд нэг юм сонин харагдаад идэг. Амар сонин содох худгана. Тийм утгаар баруун хөд нь ногооноор хийх бодно. Ном ногооноор яг ийм тод ногооноор. Зүүн хөдийн ус яг адилхан энэ шигээ тод ногооноор хийнэ. Тэгэх юм бол танай юу ч арай гоё харагдана. Идэв гоё. За одоо нүүбийн тэр өнцөг нь хөх. Хөх нь яг ингэж харагдах худна. Жохон тодруулчихна. Руу гараа бүр амар гоё харагдах. Тун гараас тодруулчих хэрэгтэй. За ингээд танаа нүүбий чин биеийг ингээ бидэн бодж байгаа. Тодгоогоо шараар хийгвэл гоё шүү. Тэгээд бас нэг юм нээсэн ингийн бэкний нүүр их гоё харагддаг. За бичлэг дуустаа баяртай лайк саба дараарай.